Энэ 10 оронтой, 10 оронтой, 10 орон, 9 орон, 8 орон гэдэг доошо хэдэн ч орон хасаад дугаарлаж болдог. За, энийг бид нар дугаарлагчийн өөрийнх нь зүү гэж нэрлэж байгаа. За, энэгээр бид нар дугаарлагчаа яг ингэж дарж байгаад энэ дээр нэм юу бий. За, энийг дараа тогтооч. Энийг өөр лүүгээ татаа тогтооч. За, энэ үедээ бид нар ингээд хэд дээр ч тохируулж болно. Гэхдээ энэ дугаарлагч зөвхөн нэг тийшээгээ эргэдэг юм шүү. Олон тийшээгээ эргэдэггүй. Ганцхан тийшээгээ эргэдэг. За, ингээд буцаагаад тэг дээр нь ч юм уу авчираад өөрийнхөө хүссэн дугаарыг ингээд тавьж болно. Хүссэн хэд гэсэн дугаар тавимаар байна. Тэрийгээ тавьж болно. Одоо 1 2 гээд. За, намайг дарах тоолонд нэг нэгээр өсөж байгаа. 1 2 3 4 гэдэг ч юм уу, тий. За, энэ дээр нь ингээд ийм тоо байгаа. Энэ жижигхэн хавчаарын үзүүрийг, энэ үзүүрийг та хэд гэсэн тоон дээр тохируулна, тэрүүгээр өсдөг гэсэн үг. Энийг тэг дээр тавьчих юм бол би нэг л оронгоор байнга дараад байна. 3 гэсэн оронгол байнга дараад ингээл 3 3 хэдэж дарж болно. За, хэрвээ энэ дээр нь ингээд 2 3 4 гэж байна те. Зарим юунууд нь 5 хүртэл 15 орон 5 хүртэл байж. За, жишээ нь энийг би ингээд 3 дээр нь тавилаа гэж бодоход, 3 дээр нь тохируулаад тавилаа гэж бодоход нэг оронго 3 дараад нэг өгсөөд дахиад 3 дараад нэг өгсөөд дахиад 3 дарна гэсэн үг. Нэг одоо 3 3 3 3 дарлаа, одоо 4 болох хэвээр 4 4 4 нэг оронг ингээд 3 хэдэн падаан зэрэг дугаарлаж байгаас хамааруулаад 3 падаан гурвуулаа ижилхэн дугаартай байх хэвээр. Тэгээд нэг дээр нь хоёул гурвуулан дээр нь ижилхэн падаан даруулаад явдаг гэсэн. А мөн энэ дээр барьж байгаа дуртай оронгоо тохируулаад тэрнээсээ эхлээд дараа тавьчихаж болно. Аль ч орныг нууж болдог. Он сар дарж болно. Жижигхэн нөгөө нэг цехийн үйлдвэрлэлүүд гэдэг тийм. Эднээс нэг авчих юм бол энэ чинь ашиглалтын юу айгу удаантай. 10 оронтой дугаарлагчаар бол ингэж болно. За, эднийг яасан гэхлээр энэ хоёр байгаа оронгийн цааш нь нууцсан. Ингээд дараад иж болно. Алийг ч дуртайгаараа болиод, алийг ч дуртайгаар хийж юу ч дарж болно гэсэн үг. Зарим дугаарлагчуд жоохон үнэтэй хийж байгаа. Яагаад үнэтэй вэ гэхээр хийж байгаа материал тэгээ түүнээсээ болон одоо брэндээсээ хамаарат үнэтэй. Энэ бол Daily брендийнх хэрэглээд авах юм магадлал айгүй өндөртэй. А MG ч гэсэн ер нь нэлээн дажгүй. Нэлээн сайн брендэд ордог. Бүр Азид бол одоо бараг борлуулалтаар MG нэлээн өндөрт ороод явж байгаа. За, манай дээр болохоор Daily болон MG брендийн дугаарлагчуд зарагдаж байна.